Манай үлдээр аль гэж бодсон. Харин чи энд орсон бол ямар нэртэй байх вэ? Араритай байх байсан. Харин чи? Би юу? Би Шарик байх байсан. Солиотой. За, хайр нүүрээ цэвэрлэчихээд ирээ. Тэгээ унтъя. Хурдлаарай хайраа. Өглөө болтол нүүрээ цэвэрлэдэг шүү. Хайргүй арай нүүрээ цэвэрлэхгүй өөр юм хийгээд идэм биш үү? Йоо, арай гэж нөхрөөс холдлоо. Харин тийм. Манай мангар одоо намайг нүүрээ цэвэрлэж байгаа гэж бодож байгаа шүү дээ. Гэтэл би энд 3 м өндөртэй 3 хүүхэдтэй залуутайгаа утсаар яриад сууж байна. Одоо хоёулаа хүссэнээр нь ялуурч болно. Аа! Үгүй! Тийм байх ёсгүй. Хүн бүрийн онцлогт тохирох мэргэжлийн үс арчилгааны брэндүүд. Хаана нөгөө 3 м хөлтэй 3 хөлтэй жилээ залуу чи. Юу яриа? Би үсээ угааж штэ. Юугаар? Вэлагаар яав? Well-B-ийн бүтээгдэхүүн? Битгий худлаа яриад. Чи ойрын тоног гэрээсээ гараагүй яаж юм шинэ юмтай болсон юм? Юу яриа? Амархан штэ. Алин наашир. Энийг хар даа хараа. Well-B Shop цэг мн-ээс ороод захиалаад авчдаг штэ. Гэрээс гарах бүр ямар ч шаардлагагүй хараа. Өчигдөр захиалаад өглөө хүргүүлээд авсан. Хамгийн гол нь эднийд арьс арчилгаа, эрүүл мэнд, үс арчилгааны мэргэжлийн бүтээгдэхүүнүүд худалдаалагддаг. Ингээд л захиалж хараа. Яа, тийм л үү хараа. Байна уу? Яа, манай нөхөр гарчлаа. Хойлоо сүүлд юун дээр зогслоо?